Сая асуулт асууж хариулт авсан бүх хүмүүсийн үг нэг л зүйл давтагдаж байгаа. Энэ олон хөгжлийн бодлогын баримтчгуудыг нэгтгэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бодлогын баримтчгийг төлөвлөдөг ийм байгууллагатай байх, түүндээ хяналт тавьдаг ийм байгууллагатай болох энэ том алхам руу бид нар шилжиж байна л да. Их олон хүмүүсийн үгэнд нөгөө өмнөх үеэ бид нар сангалдж байгаа. Яагаад гэвэл тэр үед төлөвлөгөөтэй, төлөвлөлттэй, түүнийхээ араас хяналт тавьдаг хөгжил доктортой байсан. Тэр 1974 оны Бүгд Найрамд Монгол Ард Улсын хөгжлийн бодлогыг тодорхойлсон баримтчгийн үр дүн маш их өгөөж өгчээсэн гэдэг нь бас судлаачид ярьдаг л да. Тэгээд бид ийм бодлогын баримтчтай болохын сацуу бодлогын баримтчгийнхээ эргэж тайлгнлыг л илүү их анхаардаг байх хэрэгтэй. Жил болгон засгийн сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гараад мөрийн хөтөлбөрт үндэслэсэн аймаг нийслэл сум дүүргийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гэдэг бодлогын баримтчгууд гарч ирдэг. За эдгээр нь засгийн газрын төвшөндч тэр аймаг нийслэл сум дүүргийн төвшөндч тэр бодлогын баримтчгийнхээ тайлгнлыг маш олон зуун хуудас ийм тайлан гардаг. Жил бодлогынхын тайлангууд нь орон нутгад болохоор тухайн онд тухайн дүүрэг орон нутгийг хөгжүүлэх нийгмийн эдийн засгийн зорилтын одоо тайлан гэж гарч ирдэг. Хамгийн багадаа 200-аас 300 хуудастай юм тайлан гарч ирдэг. Өөрсдөө хэрэгжүүлэх боломжгүй маш олон зорилтуудыг төвшүүлдэг. Тухайлх юм бол дүүргүүд өөрсдийнхөө нийгмийн эдийн засгийн зорилт засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртөө Улаанбаатар хотыг утаагүй болгоно, төвжирлийг арилгана, хог боловсруулах үйлдвэр байгуулна гэх мэт өөрсөндөө хэрэгжүүлэх техник эдийн засгийн боломжгүй юм зорилтуудыг төвшүүлдэг. Тэгэхээр одоо энэ батлагдж байгаа хууль тогтоомж бодлогын баримтчгт энэ зүйлийг л илүүтэй нарийн тусгаж өгмөр байгаа. Өөрөөр хэлбэл хэн юу хэрэгжүүлж чадах түүнийг тодорхой зорилт болгож төвшүүлдэг. А түүнийг эргэж тайлагнахдаа маш тодорхой харах үр дүн эргэж биелэгдэх боломжтой, эргээд эргэж сонгогчд түүнд нь шууд дүгнэлт өгөх юм боломжтой байдлаар цаашид бид нар бодлогынхоо баримтчгуудыг тодорхойлж явмаар байгаа. Сая улс төрийн намууд 2020 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрийг 6 субъект үндэсний аудитын байгууллагад одоо оруулж танилцуулж дүгнүүлж эргэж зарим нь бас тодгол хийж гарч ирсэн. Тэгээ манай намын мөрийн хөтөлбөрч гэсэн нэлээд том тийм бодлогын баримт ирэх 2020-24 онд төвшүүлэх хөтөлбөрөд тусгагдсан. Тэгэхээр цаашид бид нар энэ сонгуулийн мөрийн хөтөлбөрт тусгсан зүйлсээ илүүтэй хялбаршуулж 20-50 гэдэг том бодлогынхаа баримтчгийг зангидагдсан байдлаар эргээд сонгогчдод тайлагнах түүнийгээ тайлагнаж бичиж байгаа аргачлалыг хялбаршуулмаар. Би нэг энгийн жишээ хэлье л да. Жишээлгэд тухайн жилийн нийгмийн эдийн засгийн зорилтод том үйлдвэр барина гэж бичиж тэгээд газрын асуудлыг шийдсэн гэд хэрэгжилтийн дүн 10% гэдэг ийм хийсвэр тайлагнал байдаг. Тэгэхээр энийгээ бид нар энэ цаашид анхаарч илүү үр дүнтэй тодорхой чадахгүй зүйлээ маш их тийм том өрөөл оодсон тунхгийн байдлаар тусгалгүйгээр чадах зүйлүүдээс эхэлж энэ бодлогын баримтчгуудад тусгаад түүнийгээ чадсан чадаагүй гэдэг байдлаар илүү тайлгнаж явъя л гэсэн саналыг оруулж байна. За одоо Жадамбын Батэрдник шүүглэнэ.